Эрхэм үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувгийн парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлэг эхэлж байна. За нэвтрүүлгийг олон нийтийн телевизийн 600-гийн студиэс үзэгч та бүхэнд шууд дамжуулан хүргэж байна. За энэ удаагийн хэлэлцүүлгээр хүндх сэдвийг танилцуулъя. За хот суурины ус хангамж ариутгах татваргын ашиглалт үйлчилгээтэй холбогдох хуульд зарим талын нэмэлт өөрчлөлт оруулахаар улсын хурлын зарим гишүүн санаачлан боловсруулж улсын хуралд өргөн мэдүүлээд байгаа. За мөн засгийн газраас холбогдох хуулийн төслийг өргөн мэдүүлэхээр боловсруулж байна. За энэ удаагийн хэлэлцүүлгээр хүн амын ариун цэврийн байгууламжийн нөхцөл байдал, за бодлого, хууль, зүйн орчин, за зохицуулалт хийх гарч шийдэлтэй холбогдох асуудлыг хөндөж нийгмийн зарим төлөөллийн байр суурийг хүргэх болно. За хэлэлцүүлэгт оролцогчдын төлөөллийг танилцуулъя. За барилга хот байгуулалтын яамны нийтийн аж ахуйн бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын дарга Лавгзэдэн, за газар зүй геологийн хүрээлэнгийн эрдэм шинжилгээний ажилтан Оюунбат, за хот суурины ус хангамж ариутгах татваргын ашиглалт үйлчилгээг зохицуулах зөвлөлийн дарга Батсуур, мөн нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн эрдэм шинжилгээний ажилтан Болормоо оролцож байна. За мөн хот суурины ус хангамж ариутгах татваргын ашиглалт үйлчилгээг зохицуулах зөвлөлийн ажилтнууд, за химийн технологийн хүрээлэн, ус сувгийн удирдах газар, за мөн Монголын шингэн хаягдал тээвэрлэгчдийн нэгдсэн холбооны төлөөлөл болон бусад төлөөллүүд оролцож байна. За одоо нэвтрүүлэгт оролцогчдын байр суурийг сонсъё. За ер нь хүн амын ариун цэврийн байгууламжийн хүртээмжийг нэмэгдүүлэх, за эрсдэлгүй, аюулгүй байх баталгааг хангах нь төрийн бодлогын түвшинд зайлшгүй авч үзэх ёстой асуудал мөн үү? Тухайлбал бодлого, хууль, зүйн хувьд одоо зайлшгүй өөрчлөлт хийх, эргэж авч үзэх ёстой тулгамдсан бодиттой асуудлууд байна уу? За яамны төлөөллөөс эхлэе. За орой минь тэргье. Тэгэхээр хүн амыг одоо баталгаатай найдвартай ундны усаар хангах нь бол төрийн үүрэг байдаг. Мэдээж одоо ашигласан хэрэгэлсэн усыг бас татан зайлуулах бол томоохон үүргийг бол төр өөрөө хүлээж байгаа. Тэгэхээр бид нар бол хамгийн түрүүнд хууль зүйн орчноо бас боловсронгуй болгох шаардлагууд байна гэж харж байгаа. За практик үндэслэл шаардлагууд байна. За түүнээс гадна одоо Монгол улсын олон улсад хүлээсэн үүрэг, за тэр дотроо Монгол улсын их хурлаар баталсан доктортой хөгжил 2030, за мөн ногоон хөгжлийн бодлогод одоо тулгуурлан, за хууль зүйн орчноо одоо боловсронгуй болгоё гэдэг ийм одоо байр суурьтай барилга хот яамнаас ажиллаж байгаа. Тэр утгаараа бид бас энэ хуулийнхаа төслийг үзэл баримтлалыг батлуулаад одоо хуулийнхаа төслийг ерөнхийд нь боловсруулад засгийн газарт хүргүүлэхэд одоо бэлэн болоод байгаамаа. Тэгэхээр энд хуулийн төслийг бол бас өөрчлөхөд нэлээд хэд хэдэн үндэслэл шаардлагууд бол гарч ирсэн. За нэгдүгээрт бол манай энэ хууль маань өөрөө хот суурины ус хангамж ариутгах татваргын ашиглалтын тухай хууль гэсэн нэртэй хамгийн түрүүнд хуулийнхаа нэрнээс эхэлж бас бид нар өөрчлөх шаардлагатай байна гэж харж байгаа. Тэгэхээр хот суурины ус хангамж ариутгах татварга гэхээр энэ хууль маань өөрөө тодорхой хэмжээний хэсэг бүлэг хүмүүсийг бас орхигдуулсан ийм шин чанар харагдаж байгаа. Өөрөөр хэлэх юм бол хот тосгоны хуультай бас зөрчилддөг. За энэ нь бол одоо 500-аас дээшээ хүн амтаа суурин газрыг одоо хот суурин тосгон гэж ингээд томьёолоод байдаг. Гэтэл 500-аас доошоо хүн ам сууршин одоо амьдарч байгаа газарт одоо жишээлбэл энэ хууль одоо хязгаарлагдмал байна гэж харагдаж байгаа. Тэгэхээр энэ хуулийн нэрийг бол үндсэнд нь ус хангамж ариутгах татваргын ашиглалтын тухай хууль гэдгээр бол нэрлэе гэсэн ийм байр суурьтай нэгдүгürt явж байгаа. За энэ хуулийг бол бас хууль зүйн яамнаас тодорхой ажлын хэсэг гарч бас ажилласан байдаг. Тэгээ хуулинд бол одоо 8 төрлийн зөрчил байна. За давхардал хийдэл бас нэг байна гэсэн ийм асуудлуудыг бол гаргаж тавьсан. За давхардал ариун цэврийн байгууламжийн ашиглалт үйлчлэгээтэй холбоотой ямар тулгамдсан бэрхшээл сорилтууд байна гэсэн үг үү? За ариун цэврийн байгууламжтай холбоотой асуудлууд гэвэл өнөөдөр Улаанбаатар хотын нийт одоо оршин суугчдын иргэдийн 43% нь орон сууцнд амьдарч байна, 57% нь гэр хороолд амьдарч байна. За хөдөө орон нутагт 26% нь орон сууцнд амьдраад, за бусд нь гэр хороолд амьдарч байна. За улсын хэмжээнд харах юм бол 34.5% нь инженерийн бүрэн хангамжтай орон сууцнд амьдарч байна. Тэгэхээр энэ бүлэг хүмүүс л ерөөсөө одоо ариун цэврийн шаардлага хангасан ариун цэврийн байгууламжтай байна гэсэн. Үлдсэн хувь нь одоо нүхэн жорлонтой, зарим нь одоо ямар нэгэн бие засах газаргүй гадаа хээр одоо ил задгаа бие засах энэ одоо асуудлууд байсаар байна. Тэгэхээр энэ бол одоо бидний бас нэг тулгамдсан асуудал байгаа. Тэгэхээр жил бүрийн 11 дугаар сарын 19-ний өдрийг
болвол дэлхийн нойлын өдөр болгож болвол тэмдэглэхээр одоо 2013 оноос нүүбийн одоо ассамблеас зарласан байдаг. Тэгэхээр энэ бол өөрөөр хэлэх юм бол бүх нийтээрээ одоо эрүүл ахуйн шаардлага хангасан ариун цэврийн байгууламжаар хангах ёстой гэсэн энэ урайг бол одоо дэвшүүлж бүх нийтээрээ бүх улс орнууд эннийхээ төлөө одоо бас уриалан ажиллах ёстой гэсэн ийм одоо чиг хандлага байна. За Батсуур дарга. За Ариун тэгэхээр доктортой хөгжлийн зорилтыг Монгол улсын их хурлаас баталж тодорхойлсон байгаа. 2025-2030 гээд за 2030 он гэхэд Монгол улсын нийт хүн амын 60%-ийг одоо стандартын шаардлага хангасан одоо цэвэрлэх байгууламж 0-оор ханганаа гэсэн ийм зорилт дэвшүүлсэн байгаа. За өнөөдрийн байгаа төвшин бол бас 30 гаруйхан хувьтай байна. Тийм учраас бид энэ дээр бас нэлээд эрчимтэй ялангуяа сум суурин газруудад инженерийн шугам сүлжээг барьж байгуулах, за энэтэй холбогдуулаад хууль эрх зүйн орчныг боловсронгуй болгох шаардлага бол зайлшгүй бидэнд тулгарч байгаа юм. Зөвхөн ер нь одоо стандартын 0-тэй болон ил задгай бизнесийн явдлыг одоо дэлхийд даяараа зогсооно гэсэн ийм урайг бол олон улсын байгууллагуудаас байнга дэвшүүлж байгаа. За ялангуяа манай урд хөрш бол одоо 0-ийн хувьсгал гэдгийг зарлчлаа. За энтхэг улс бол тэл олон одоо хүн амтай улс орнууд бол 0-ийн хувьсгал гэдгийг зарлаад өнөөдөр ил задгай бизнесийн явдлыг бол шууд зогсооно гэдэг ийм урай дэвшүүлж байгаа. За түүнээс гадна бол бид бас хөрсийг бохирдуулдаг ийм аргаар ялангуяа манай гэр хороолол нөхөн жорлон гэж бид ярьдаг. Түүнээс гадна одоо газрын хөрсөнд бохир усыг хийдэг одоо муу усны нүх гэж ярьдаг. Ийм байдлаар одоо цаашдаа бол хөрсөө бохирдуулж явахгүй нэ. Хөрсөө бохирдуулахаар манай одоо хөрс судлаач, геологийн хүрээлэнгийн эрдэмтэд, хим технологийн хүрээлэнгийнхэн энэ талаар ярих баг. Ялангуяа бидэнд бол стандартын шаардлага хангасан одоо цэвэр усаар, унтны усаар хүн амаа хангах, хүн амын цэвэр усаар хангах төвшинг 2030 он гэхэд 90% хүргэнэ гэд манай доктортой хөгжлийн зорилтод одоо авсан үүрэг амлалт тодорхойлсон одоо тодорхой хөв байгаа. За үүнийг бол бид ялангуяа сум суурин газрын хүн амьдарч байгаа хүн амыг бол энэ тэргүүний ээлжинд инженерийн шугам сүлжээтэй болгох, тохилог одоо ариун цэврийн байгууламжтай, за ядаж хөрс бохирдуулдаггүй ийм технологиор ариун цэврийн байгууламжийг одоо сумын сургууль, цэцэрлэг гээд олон байгууллагуудыг бий болгох ийм шаардлага бол бидэнд зайлшгүй шаардлагатай болж байна. За одоо Улаанбаатар Монгол улсын хэмжээнд нэг 130 гаруй цэвэрлэх байгууламж байж байгаа гэж ярьж байгаа боловч дөнгөж 50 нь одоо ажиллаж байна. Тэгэхээр харин одоо олон улсын байгууллагууд донор орнуудын дэмжлэг тусалцаатайгаар Азийн хөгжлийн банкны дэмжлэг тусалцаатайгаар сүүлийн жилүүдэд бол аймгийн төвүүдэд цэвэрлэх байгууламжийг эрчимтэй барьж байгуулж байна. Үүний үр дүнд бид бас одоо хөрс бохирдуулахгүй байх ийм нөхцөл улам сайжрах юмаа гэж харж байгаа. Тухайлбал төв суурин газруудын одоо төв цэвэрлэх байгууламжуудын хаягдлаг гэдэг юм уу. За ер нь бол хор нөлөөгүй байх, эрсдэлгүй байх нөхцөлийг бүрдүүлэхийн тулд ямар бодлогын тодорхой зохицуулт зайлшгүй хийх шаардлагатай байна. Одоо хаягдлага байгальд шууд хаядаг нөхцөл байдал үргэлжлээд байх юм уу? Аль эсвэл одоо дахин боловсруулах ч гэдэг юм уу? Бодиттой бодлогын өөр зохицуултууд хийх боломж байна уу? Ер нь бол бодлогын одоо олон улсын туршлага одоо жишээлбэл lag шатаах, зуух, за мөн одоо дахин боловсруулж бордоо болгож ашиглах ч гэдэг юм уу, янз бүрийн арга технологиуд бол олон улсын түвшинд байна. За манай хувьд бол энэ талаар бас жаахан одоо нэн даруй олон талын шаардлагатай арга хэмжээ авч хэрэгжүүлэх шаардлагатай. За Улаанбаатар хотын цэвэрлэх байгууламжийг бол 267.7 сая долларын одоо хөрөнгө оруулалтаар хятадын одоо хөнгөлөлттэй, нэн хөнгөлөлттэй зээлийн хөрөнгөөр барьж байгуулахаар одоо компани сонгон шалгараад ажлаа эхлээд нэлээд эрчимтэй явж байна. Үүнийг одоо нэн даруй эрчимжүүлэх шаардлагатай байна. За тэр цэвэрлэх байгууламжийн бүрэлдэхүүнд бас одоо лагийг дахин боловсруулах ийм
байгууламж ядаж одоо лаг шатаах зуугч гэдэг юм уу энэ шаардлага бол бидэнд бас тулгарч байгаа. За түүнээс цэвэрлэгдэж гарсан усыг одоо дахиж боловсруулад дахин техникийн зориултаар ашиглах шаардлагатай байна. Ягаад гэвэл бид усан алхам тутамдаа хэмнэх шаардлага бидэнд тулгарч байгаа. Тэгэхээр энэ талаар яамнаас ярих ба. За яамны хувьд энэ бодлого ямар зохицуулт хийж? Тэгэхээр яг сая миний ярьсан хууль эрх зүйн орчныг боловсронгуй болгох гэд манай энэ хуулийн дээр бас нэг бүхэл бүтэн заалт бол нэмэгдэж байгаа энэ лагийн асуудал байгаа. Тэгэхээр өмнөх одоо бид нарт хүчин төгөлдөр мөрдөж байгаа энэ хуулийн дотор бол лагийн асуудал бол ямар нэгэн байдлаар тусгагдаагүй байсан. Тэгэхээр бидний хувьд бол 2016 оноос ер нь энэ шинэ засгийн газар байгуулагдаад цэвэрлэх байгууламжийн томоохон хот суурин газруудад цэвэрлэх байгууламжийг шинжлэх ажлыг үе шаттайгаар хэрэгжүүлнэ гэж энэ мөрийн хөтөлбөрт тусгасан ажлыг бол хэрэгжүүлж байгаа. Энэ хүрээндээ бодлогын томоохон зарласан асуудал бол цэвэрлсэн усыг дахин үйлдвэрлэлийн зориултаар ашиглая гэдгийг бол бодлого болгож тавьсан. Хоёрдугаар лагийг хүний эрүүл мэнд, байгаль орчин сөрөг нөлөөлгүйгээр дахин ашиглах, устгах, за мөн бусад хэлбэрээр ямар лагийг устгах, хадгалах, ямар зөөвөрлөх, тээвэрлэх энэ бүх журам дүрмүүдийг бол боловсронгуй болгож гаргаж тавья гэсэн ийм асуудлуудыг хөндсөн. Тэгэхээр энэ хүрээндээ бол манай шинээр баригдаж байгаа цэвэрлэх байгууламжид бол лагийн байгууламжийг бүтэн цогцоор нь оруулж ирсэн байгаа. За түүнээс гадна аймгийн төвүүд дээр хэрэгжиж байгаа цэвэрлэх байгууламжуудын усыг бол услааны ногоон байгууламжид услааны зориултаар ашиглая. За түүнээс гадна лагийг бол түлшний болон бордооны зориултаар ашиглахаар нэмэлт зураг төсөлд нь оруулаад энэ бүх цэвэрлэх байгууламж асуудлыг шийдээд явж байгаа. За тэгэхээр бидний хувьд өнөөдөр яг лагийн асуудлыг шийдэхэд хүндрэлтэй асуудал тусч байгаа нь эрх зүйн ямар ч бичиг баримт байхгүй байсан. Тэгээ бид дэлхийн олон улсын туршлагаас бас тодорхой хэмжээнд суралцаад оноод алдаж оноод явж байна. Гэхдээ тодорхой шийдлүүдийг гаргаж чадсан. За Монгол Улсын засгийн газрын 2018 оны 73 дахь тогтоолоор бас энэ төв цэвэрлэх байгууламжид өнөөдрийг болтол хуримтлагдсан лагийг үнэргүүжүүлж цэвэрлэх энэ үүрэг бас барилга хот байгуулалтын яамд үүрэг оногдсон. За энэ хүрээндээ 2 жилийн туршид Улаанбаатар хотын төв цэвэрлэх байгууламж дээр хуримтлагдсан 800 гаруй мянган метр куб лагийг бүрэн бордоо болгоод энэ 11 сард төсөл дуусгах чатанда орж байна. За тэгэхээр лагийг бид нар эхний ээлжинд бордоо болголоо. Тэгэхээр бордоог цаашдаа ямар төрлийн бордоо гарсныг шинжилгээний үр дүнг харж байгаад хаана ашиглаж хэрэглэх зориултаар ашиглах вэ гэдгийг тогтоохоор бас зөвлөхүүд маань ажиллаж байгаа. Тухайлбал Улаанбаатарчдын хувьд төв цэвэрлэх байгууламжийн бохирын үнэрээс салах гэдэг юм уу? Бүрэн хаах боломж цаг хугацааны хувьд хэдийд бүрдэнэ гэсэн үг. За цаг хугацааны хувьд харин энэ 2 жилд бид нар бүрэн энэ үнэргүй болох арга хэмжээг авч болж чадсан. За Улаанбаатар хотын энэ цэвэрлэх байгууламж дээр хамгийн нэгдүгээр үнэр гаргаж ирсэн асуудал бол өдөр болгон ирдэг түүхий лаг. За өдөр болгон 1000-аас 1200 м куб түүхий лаг ирж исэн бол энийг лаг хусгуужуулах байгууламж барьж 9 сард ашиглалтанд оруулсан. Ингэснээрээ өдөр тутам түүхий лаг асгарж ингэж хадгалахаа болж байна. Хамгийн нэгдүгээрт. Хоёрдугаарт нь хуримтлагдсан лагаа бүгдийг үнэргүүжүүлээд бордоо болгосон. Цаашдаа бол энийг ашиглаа явах юм бол дахин ийм лаг хуримтлагдаж үнэр гарахгүй байх юм өндөр боломж бий болсон. За газар зүйн экологийн хүрээлэнгийн төлөөлөл сонсъё. Тухайлбал төв цэвэрлэх байгууламжийн бохир лагийн хаягдал нь ерөөсөө өнөөдрийн хөрс усны бохирдлын нэг бодит шалтгаан мөн үү? За нэг талаараа бол энэ яалтчгүй хаягдал лаг маань газрын хөрсөн дээр хаягдж яадаг, тэн дээр хоримтлагдж яадаг. Энэ нь хаягдал лаг маань эхлээд шингийн хэлбэрээр байж яадаг. Тэрэнд агуулгаж байгаа янз бүрийн бохирдол доошоо хөрсөндөө байнга нэвчж яадаг. Энэ утгаараа энэ яалтчгүй хөрсний бохирдлын нэг том их үүсвэрийн нэг болж байгаа. Хаягдал лаг маань. Энэ дээр сая бордоо болгох асуудал ирж байгаа, нэг шатаах, энерги гаргаж авах талаар янз бүрийн шийдлүүд олон улсад байдаг. Өнөөдөр яг манай Улаанбаатар хотын хувьд өнөөдөр төв цэвэрлэх байгууламж дээр хоримтлагдсан лаганд маань баггүй хэмжээний хүнд металлын агуулмжууд байдаг. Энэ төв цэвэрлэх байгууламж
үйлдвэрийн хуучнаар нэг харьгаа гэж нэрлэгдэжсэн. Үйлдвэрийн усыг цэвэршүүлэх байгууламжийн ус маань төв цэвэрлэх байгууламж руу нийлдэг учраас тэнд бол нэг үйлдвэрээс гарч байгаа хором, тэгэл хар дугалаг, кадми гэсэн хүнд металлууд бол усанд нь маш өндөр саарл усны стандартаас хэд дахин өндөр хэмжээтэй агуулж идэг. Энэ маань бол нөгөө хаягдлын хэмжээний лагийг бордоо болгож ашиглахад бол нэг том саад готгор болж байгаа. Тэгэхээр бол эндээс нэг шийдэл санал нь бол төв цэвэрлэх байгууламж руу энэ үйлдвэрлэлийн усыг одоо үйлдвэрээс гадна манай Улаанбаатар хот чинь ихтэй сургууль, янз янзын химийн лабораториуд гэдэг уснууд биш. Энэ бүгд чинь бүгдээрээ нэг шумаар дамжиж төв цэвэрлэх байгууламж руу очдог учраас энэ химийн одоо хортой химийн бодисууд энэ үйлдвэрийн хүнд металлуудыг бол тусад нь ялгаж цэвэрлж, тусад нь тийм ариутгах татвар цэвэрлэх байгууламжийн асуудлыг бол хотоос гадна шийдэж бид нар зөвхөн ахуйн хэрэглээгээр гарч байгаа төв цэвэрлэх байгууламжийн лагийг бордоожуулах асуудлыг бохирдол үүсгэгч одоо аж ахуйн нэгж байгууллагууд тусдаа урьдчилсан одоо цэвэрлэгээ хийдэг байгууламжтай болох ёстой гэсэн үг үү? Боломж байна. Энэ бол бас нэг шийдэл. Энэ бол бас боломж бий. Үйлдвэрүүд дээр бол тусна жижиг хэмжээний хөрсний хүнд металл, химийн бодисыг ялгаж авах цэвэрлэх байгууламж төхөөрөмжүүд бол байрлуулж болно. Гэхдээ эцсийн шийдэл бол энэ үйлдвэрлэлийн цэвэрлэх байгууламж, энэ ахуйн цэвэрлэх байгууламж хоёр бол тусдаа байх ёстой гэсэн байр суурьтай байна. За нийгмийн эрүүл мэндийн хүрээлээ. За эрүүл мэндийн салбар болохоор энэ ариун цэврийн байгууламж дээр хүн ам дээр эрүүл мэндийн боловсрол олох тал руу илүү анхаардаг. За энэ дээр 2015 онд нөхөн жирлэнгийн стандартыг 4 янзын хувилбартаар гаргасан. За тэгээд ер нь бол жил болгонд болдог энэ ноёлын өдрийн хүрээнд ард түмэн зориулсан хууль бус сурчлагын материалууд явуулдаг. Тэгэхдээ 2012 онд дахиад 2017 онд эрүүл мэндийн байгууллагуудын орчны эрүүл мэндийн асуудал ямар байгаа вэ гэдэг үнэлгээг бид нар эрүүл мэндийн байгууллагын санхүүжилттайгаар тэгээ эрүүл мэндийн яам мэргэжлийн хяналтын байгууллагад хамтраад хийсэн. За 2017 оны үзүүлэлтээр аваад үзэхээр бас дэвшилтэй байгаа л да. 2 дахь болон 3 дахь шатлын эмнэлгүүд бол ариун цэврийн төвлөрсөн шугам хоолбод бол 100% хамлагдсан байна. Тий. Харин хөдөө орон нутгт буюу анхан шатны одоо тусламж үйлчилгээ үзүүлдэг сумын эмнэлгүүд дээр маань болохоор 19% нь л шугам хоолойд холбогдсон, 80 орчим хувь нь болохоор ундны усаа ярьж байна. Ундны ус дээр бол 19% нь л шугам хоолойд холбогдоод 80% нь болохоор хэсгийн буюу одоо янз бүрийн хэлбэрээр зөөр юм байгаа тийм. Тэгвэл нойлын асуудал дээр аваад үзэх юм бол 71% нь гадаад жирлэнтэй байгаа. Зөвхөн 11% нь төвлөрсөн шугам хоолойд холбогдсон. Тэгэхээр манай зорилт бол юу гэхээр бас л нөгөө SDG-ийн хүрээнд тийм аль болохоор одоо шаардлага хангас нөхөн жорлон нэгдүгээрт сум одоо өрхийн эмнэлгүүд дээр байгуулъя, шаардлагыг хангуулъя. Дараа нь одоо байж болох шугам хоолойд холбох асуудал дээр илүү анхаарья гэсэн бодлого барьж байна. Тэгэхээр бас зарим асуудлыг бид нэвтрүүлгийн явцад үргэлжлүүлэн хөндөх боломжтой гэж үзэж байна. За цэвэрлэх байгууламжтай холбогдолтой асуудлаар бусад төлөөллөөс санал байна. За сонсъё. За микрофон багах дамжуулаад санал аялах боломжтой. За сонсъё. Тухайлбал одоо төв цэвэрлэх байгууламжуудын бохирдол хаягдлыг хор нөлөөнийг энэ одоо багасгахтай холбоотой ямар бодлогын зохицуулт байх шаардлага байна? За усуугүй өдөрт газрын цэвэрлэх байгууламжийн инженер Эрдэнэ Жаргал. За ерөнхийдөө энэ цэвэрлэх байгууламжид ирж байгаа бохирдлын хэмжээ бол мэдээж яг цэвэрлэх байгууламжийг хүлээж авах стандартаас бол 4-5 дахин магадгүй 6-7 дахин ч гэсэн өндөр бохирдол ирдэг. Тэгэхээр энэ бохирдол ирж байна л гэдэг маань нөгөө төвлөрсөн шугам шүлжээнд хайж байгаа нөгөө усны маань хэмжээ бас дөнгөж сая яригдаад өнгөрлөө. Маш нөгөө үйлдвэрийнх болон ахуйн бохир усныг бол салангад системээр оруулж ирээд за цэвэрлэх байгууламж нь бол үйлдвэрийнх маань урьдчилан цэвэрлэх байгууламжтай. За энэ маань урьдчилан цэвэрлээд нөгөө төвлөрсөн шугам шүлжээнд нийлүүлэх стандартыг бол бүрэн хангасан ийм усыг бол цэвэрлэх байгууламжид нийлүүлэх шаардлагатай. Тэгээд цэвэрлэх байгууламж нь мэдээж төвлөрсөн шугам шүлжээнд стандартын дагуу ус ирсэн тохиолдолд бол энийг бол тодорхой хуваар стандартынхаа дагуу цэвэрлээд гаргана. Тэгэхээр л ерөөсө бодлогын гол зохицуулт маань үйлдвэр аж ахуйн газрууд маань урьдчилан цэвэрлэх байгууламжтай зайлшгүй болох шаардлагатай. Ингэснээр бол нөгөө ирж байгаа усны маань бохирдлыг бууруулж за цэвэрлэх байгууламжийн нөгөө гол гараад байгаа хүндрэл бэрхшээлийг бол тодорхой хуваар багасгаж тийм ээ үйл ажиллагааны маань одоо хэвийн гормоор явуулахад бол нэлээд тус төхөмтэй алхам болно л гэж
одоо бас яг инженер хүний хувьд бол бодож байна. За сая бас нийгмийн эрүүл мэндийн хүрээлэнгийн төлөөлөл орцсон. Ер нь одоо айл өрхүүдийн хувьд тухайлбал ариун цэврийн байгууламжийн эрсдэлгүй аюулгүй нөхцөл байдлыг яаж бүрдүүлэх шаардлага үүсэж байна. Бодлогын хувьд одоо зайлшгүй дэмжих зохицуултыг гарч шийдэл байна уу? За Бацэр. Тэгэхээр айл өрх ялангуяа одоо нэлээд боловсронгуй тодорхойлгоотой, өөрөөр хэлбэл хөрсөнд шингэдэггүй, хөрс бохирдуулдаггүй. За тэгээд түүнийг бол цөөхөн айлын дунд бага урын цэвэрлэх байгууламж барьж байгуулж байгаа олон улсын жишг тийм шийдлүүд байдаг. За түүнээс гадна бол одоо бохирын машинаар соруулж ялангуяа Улаанбаатар хотод бол 5 гаруй тийм жижиг аж ахуйн нэгж одоо зөөврийн бохир зөөврийн машинтай. Тэгээд одоо Улаанбаатар хотын төв шугамд холбогдоогүй, бохирын шугам сүлжээнд холбогдоогүй аж ахуйн нэгж байгууллагууд, албан байгууллагууд айл өрхийн бохирыг бол соруулж энэ цэвэрлэх байгууламжийн шугам сүлжээ рүү нийлүүлдэг. Тэгэхээр энэ бол бас нэг төхөмтэй алхам. За түүнээс гадна бол олон улсын байгууллагууд ч гэсэн энэ чиглэлээр нэлээд дэмжлэг тусалцаа үзүүлж байна. Жишээлх юм бол нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан бол Баян хонгор гой балтай Завхан аймагт төсөл хэрэгжүүлж байгаа. Тэд бол хүүхдүүд манай байгууллагатай хамтарч ажилладаг. Саяхан бид бас хэлэлцүүлэг хийсэн. Энэ чиглэлээр одоо цэвэр усны хүртээмж, за мөн одоо цэвэрлэх байгууламжийн хүртээмжийг нэмэгдүүлэх асуудлаар за энэ хэлэлцүүлгийн явцад бол тэр олон улсын хүүхдийн нүүбийн хүүхдийн байгууллага бол одоо хүүхэд цэвэр орчинд өсч боожиж сурч хүмүүжих ёстой гэдэг асуудлын үүднээс одоо энэ улс сүгийн байгууллагууд за манай энэ цэвэр усаар хангагдах за мөн одоо цэвэрлэх байгууламжийг боловсронгуй олох чиглэлээр дэмжлэг үзүүлж хөрөнгө оруулалт за мөн одоо аймаг орон нутагт бол хууль сурчлагын ажлыг өргөн хэмжээтэй зохион байгуулж байна. Тэгэхээр ер нь бол унтны усаа цэвэр одоо хүний эрүүл мэндэд хохирол учруулахааргүй унтны ус хэрэглэх за мөн одоо цэвэрлэх 0 өөрөөр хэлбэл одоо стандартын шаардлага хангасан ийм цэвэрлэх байгууламжтай болно гэдэг нь бол зүгээр нэг хариуцсан ганц нэг байгууллагын асуудал биш. Энд бол хүн бүрийн оролцоо анхаарал маш чухал байгаа. Ялангуяа одоо гэр хороолд амьдарч байгаа айл өрхүүд маань байна. Хашаан дотроо худаг гаргацсан муусны нөхөн зэрэгцээд, нойлон зэрэгцээд байж байгаа. За эднэр бол одоо хөрсний бохирдолтой холилдсон тийм л одоо бохир усл хэрэгжилж шүү дээ. Тэгэхээр бид энэ одоо асуудлыг иргэдэд сурталчилж, ойлгуулж, за тэгээд олон улсын жишгээр одоо хөдөө аймагуудад ч гэсэн энэ арга хэмжээ ар хангаа аймаг энтертүүл хэрэгжиж явж байгаа. Одоо Азийн хөгжлийн банк одоо боловсронгуй 0 өөрөөр хэлбэл хөрс бохирдуулдаггүй сурлаад буцаагаад аваад цэвэрлэх байгууламжийн шугам сүлжээнд нийлүүлэх боломжтой тийм тодорхойлгоотой мөн одоо нэлээд боловсронгуй 0-ыг бол сумын сургууль, цэцэрлэг, дотор байр энтерт бол шийдээд явж байгаа жишээнүүд олон байна. За түүнээс гадна бол одоо орон сууцжуулах мэдээж Монгол улсын хүн амын чинь Улаанбаатар хотод чинь нэг 40 гаруй хувь нь тоглог орон сууцнд амьдарч байна. Хөдөө орон нутагт чинь нэг 20 шахам 20 хүрэхгүй хувьтай байгаа бах. Ингээ улсын дунджийг аваад үзэх юм бол дөнгөж 30 гаруй хувьтай байна шүү дээ. Тэгэхээр энэ 30 гаруй хувь нь л дөнгөж одоо стандартын шаардлага хангасан ариутгал халдваргүйжилт хийсэн ус хэрглэж байна. За мөн одоо тохилог одоо 0-оор хангагдсан л гэсэн үг. За дараагийн нэг чухал асуудал хөндөөхөд бол энэ айл өрх одоо бохирын шугам сүлжээ рүү химийн бодис за мөн одоо зарим албан байгууллагууд, сургуулиуд энэ төр бол химийн хортой бодис ашиглаж түүнийг бүх химийг одоо өөрөөр хэлбэл бохирын шугамаар устаа холиод явуулцдаг. Энэ нь бол цэвэрлэх байгууламжинд бол маш их хор хохирол учруулж байгаа. Тийм учраас нөгөө хогоо ялгаж савлж одоо ангилдаг шиг бас одоо зайлшгүй бохирдуулж байгаа усаа бид одоо химийн бодисоор бохирдуулж байна уу? Одоо ямар үйлдвэр, ямар урьдчилсан цэвэрлэх байгууламжтай байх шаардлагатай юм бэ? Айл өргөч гэсэн ямар юмыг одоо карантиныхаа ус руу 0 руугаа хийж болох вэ, болохгүй вэ гэдэг ийм журам стандартуудыг яралтай
боловсруулж мөрдүүлэх шаардлага байна. Үүний дагуу хууль эрх зүйн орчныг боловсронгуй болгох шаардлага бол бидэнд тулгарч байгаа. За баярлалаа. Эрхэм үзэгчдээ парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлэг үргэлжилж байна. За энэ удаагийн нэвтрүүлгээр хүн амын ариун цэврийн байгууламжийн хүртээмжийг нэмэгдүүлэх, аюулгүй байдлын эрсдлийг бууруулахтай холбогдох бодлого, хууль эрх зүйн орчныг өөрчлөх шаардлага, боломж гарт шийдэлтэй холбогдох асуудлаар нийгмийн зарим төлөөллийн байр суурийг хүргэж байна. За одоо ариун цэврийн байгууламжийн нөхцөл байдал хүртээмжтэй холбогдох асуудлаар үндэсний статистикийн хорооноос гаргасан зарим тоо мэдээллийг үзэгч та бүхэнд хүргэе. Парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлэг үргэлжилж байна. За хэлэлцүүлэг студид үргэлжилж байна. За барилга хотын яамны төлөөллийг сонсъё. Айл өрхийн ариун цэврийн байгууламжийн аюулгүй эрсдэлгүй нөхцөлийг ямар бодлогоор яаж бий болгох ёстой? За тэгэхээр бодлогын хувьд бол барилга хотын яамнаас Улаанбаатар хотын энэ хөрсний бохирдол, утаа, агаарын бохирдолтой холбоотой орон сууцчлуулах одоо энэ бодлогыг бол бас эрчимтэй хэрэгжүүлж явж байна. За энэ хүрээндээ бол энэ Улаанбаатар хотыг үндсэндээ 3 одоо ингэж бүсчилж үзэж байгаа. Тэгэхээр хотын төв одоо энэ орон сууцтай ойрхон хэсгийн одоо гэр хорооллыг бол хамгийн нэгдүгээрт орон сууцжуулъя гэдэг бодлого явж байгаа. За хоёр дахь хэсэгт нь бол сервис центр буюу одоо амныхаа орон сууцыг хашаандаа сайжруулж бариад инженерийн шугамшүүлжээнд холбогдсон байх. За энэ сервис центрийн ажил бол үндсэндээ бол энэ жил бол 2 сервис центр баригдаад сая нэг нь бол ашиглалтанд орж байна. Энд бол одоо 300-аад айл өрх одоо үндсэндээ инженерийн шугамшүүлжээнд бол холбогдож байна гэсэн үг. За мэдээч одоо бүр хотын захын энэ одоо хороол хэсэгт бол бие даасан ийм ариун цэврийн байгууламж одоо септик танк гэж ярьдаг одоо жижиг бие даасан цэвэрлэх байгууламжуудыг бол ашиглах юм боломжтой байна. Ингэж бол одоо хөрсний бохирдлоос бол үндсэндээ салнаа гэж харж байгаа. За өнөөдөр дэлхийд даяар 2.5 тэрбум хүн одоо шаардлага хангасан ариун цэврийн байгууламжаар хангагдаж чадахгүй байна гэсэн тоо байдаг. За манай орны хувьд бол үзэх юм бол бидний тоо бас их эргэлзээтэй. Бид нар үнэхээр энэ одоо гэр хороолд амьдардаг хүмүүс маань нөхөн жорлонд одоо хөрсөнд одоо шууд одоо ухаж суулгасан энэ нөхөн жорлонд бийцэж байгаа энэ жорлонг одоо шаардлага хангасан ариун цэврийн байгууламж гэж зарим нэг хэсэг нь тоонд оруулаад байдаг бол үндсэндээ бид нар нэгэнт хөрсний бохирдол үүсгэж байгаа бол энэ одоо бас шаардлага хангахгүй байна. Эрүүл ахуйн шаардлага хангахгүй байна гэж бас үзэж байгаа. Тэгэх юм бол яг энэ тоо бол одоо их зөрүүтэй гардаг учраас одоо нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангаас бас дэмжлэг тусалцаа үзүүлээд үндэсний статистикийн газарт бол одоо яг энэ нөхөн жорлонгуудын тоог гаргая гэсэн байр суурьтай явж байна. За нөгөө талаараа олон улсын доноруудын дэмжлэг тусалцаа бол маш их байгаа. Ер нь бол дэлхийн одоо хөгжил буурай орнуудад бол энэ бүх нийтээр ариун цэврийн байгууламжийг одоо байгууламжаар одоо сайжруулсан ариун цэврийн байгууламжаар хангая гэдэг тал дээр бол нэлээх дэмжлэг тусалцааг үзүүлж бол хөрөнгө мөнгийг зардаг. За саяхан бас одоо өнгөрсөн онд Билл Гейтсийн сангаас бол 4 сая долларыг бол одоо зарлаад одоо ариун цэврийн байгууламжаар хангагдах дээр шинэ техник технологиг дэмжихээр одоо энд бол олон улсын эрдэмтэн судлаачид бол маш олон төрлийн ариун цэврийн байгууламж, за мөн сургууль цэцэрлэг, эмнэлэгт тохирсон бие даасан ариун цэврийн байгууламж, цэвэрлэх байгууламж гэдэг их олон технологиудыг бол танилцуулаад бол явж байна. За түүнээс гадна манай оронд бол Азийн хөгжлийн банкны буцалтгүй тусламжаар бид бас Үр Хангаа аймагт 80 одоо айлыг сайжруулсан нөхөн жорлонтой болголоо. Өөрөөр хэлэх юм бол доторлогоотой нөхөн жорлон, за тэрийг нь бол саруулаад аваад явдаг ийм хэлбэрийн нөхөн жорлонг бол буцалтгүй тусламжаар хийлээ. За Архангай аймагт бас 80 хийсэн. За одоо Булган аймагт бас энэ төслийг үргэлжлүүлэн хэрэгжүүлж байна. За үүгээрээ бол одоо нэгдүгээрт одоо хөрсний бохирдлыг бууруулахаас гадна аймгийн төвүүд дээр баригдаж байгаа цэвэрлэх байгууламжийн бас үйл ажиллагааг дэмжиж байгаа. Өөрөөр хэлэх юм бол цэвэрлэх байгууламж
цэвэрлэх байгууламж өөрөө хөдөө орон нутагт бол маш бага хэмжээний лаг байдаг. Тэгэхээр айлуудын энэ нөхөн жорлонгоос сорулдаг машинаар соруулаад цэвэрлэх байгууламжтай ажих. За тэрэнд нь зориулаад бид одоо энэ шин цэвэрлэх байгууламжтай бүгдэнд нь жигдүүлэх сан гэж нэг технологийн дамжлагыг нэмсэн байгаа. Одоо тэгхийн бол цаашдаа бол энэ орон нутагт гарцаагүй одоо гэр хороолол байх юм бол тэнд бол нөхөн жорлон байх юм байна. Харин энийг доторлогоодоо соруулж авч явдаг баяа гэсэн юм бодлогыг бол. Тухайн технологийн өөрчлөлтөнд олон айл өрхийг хамруулах гэдэг юм уу? Нийтэд нь одоо нөхөн жорлон технологийн дэвшил гарах боломж нь юунаас илүү хамааралтай? Бодлогын тодорхой дэмжлэг шаардлагач гэнэ үү? Санхүүжил төсөвгээд олон төрлийн хүчин зүйл байна. За бодлогын хувьд бол одоо ямар ч байсан эрх зүйн бодлогын баримт бичгүүд за холбогдох одоо энэ лагийг зөөх, тээвэрлэх гэж журмуудыг бол бид нар боловсруулад явж байна. Хамгийн гол нь яг энэ бол оршин суугчид нөгөө айл өрхүүдийн өөрсдийнх нь санхүүтэй маш их холбоотой байдаг. Тийм учраас бол бас тодорхой хэмжээнд бас төрөөс бол дэмжлэг хэрэгтэй юм уу гэж бол харагддаг. За нэг айлын нөхөн жорлонг бол хөдөө орон нутагт хийхэд бол 2 сая орчим төгрөг болоод байгаа. Тэгэхээр нөгөө айлд маань бол энэ санхүүжилт бол хүнд одоо тусдаг учраас одоо доторлоотой нөхөн жорлон хийхээсээ илүү одоо жорлонгоо дүүрвэл битүүлчээл хажуу талд нь дахиад одоо шинээр нөхөхаа барьдаг ийм л жишгээр бид нар явж байгаа. За газар зүйн археологийн хүрээлэн гэдлээ. За энэ айл өрхүүдийн ариун цэврийн байгууламжийн хувьд бол бид яалтчгүй сая ярьж энэ хөрсний бохирдлын хамгийн том их усүрийн нэг болж байгаа. Хөрсний бохирдолтой бол хөрсний нянгийн бохирдол, микробиологийн бохирдлын хамгийн гол их усүр бол яалтчгүй нөхөн жорлонгоос гаралтай. Энэ нь бол бид нар хийсэн судалгаагаар бол Улаанбаатар хотын нэг 88% нь бол бидний дээж авсан цэгүүдийн 88% нь бол нянгийн бохирдлын стандартаас өндөр гарсан байгаа. Энэ нь бол даруй 2012 оны дүнгээс бол одоо 16%-аар өсчихсөн байгаа үр дүн. Тэгэхээр бол 6-7 жилийн хугацаанд 16%-аар өсөж байна гэдэг бол цаашид энэ хөрсний нянгийн бохирдол бол өргөж өсөн нэмэгдэн. Дээрээс нь нэг аюултай зүйл нь бол гидсний бүлгийн нэм бактериуд энд илэрж байгаа. Энэ нь бол нөхөн жорлонгоос гаралтай гэдгийг нэг талаараа баталж байгаа. Нөгөө талаараа бол гидсний бүлгийн эмгэх төрөгч бактериудын тоо шинээр нэмэгдэж байгаа. Энэ нь бол хөрсөөрөө дамжаад хүний эрүүл мэндэд янз янзын халдвар төвчм үүсэх энэ одоо аюулын харанга эрсдлийг бол өсөн нэмэгдэж байна. Энэ бол нэг талаар яг хөрс маань бол ер нь байгалийнхаа өөрийнхөө одоо хөрсний бүтэц тэгээ механик бүрэлдэхүүн нэгтслаасаа шалтгаалаад тэгээ бохирдлыг өөртөө шингээх багтаамж хугацаа нь бол харилцан адилгүй өөр байдаг. Улаанбаатар хотын хувьд бол ялангуяа энэ улаастай гол, сэлбийн гол, одоо толгоотын гол гэх мэтчлийн гол устай одоо гүний ус одоо харьцангуй нам гүнд байдаг ийм газруудад бол энэ хөрсний бохирдол нь одоо газрын гүний усанд одоо бохирдол нэвчих эмерсэл бол өндөр байгаа. Одоо дунджаар бол 2.8 3 метрийн хөрсний гүний түвшинд бол нэнгийн бактерийн хүний энэ ялгцтай холбоотой нэнгийн бохирдол бол маш өндөр агуулмжтай байж байгаа. Зарим нэг газруудад бол сая хөрснийхөө шин чанараас хамаарат гэж ирсэн газруудад бол 20-30 метрийн гүнд бол энэ гидсний бүлгийн эмгэх төрүүлэгч нэм бактериуд бол илэрж байгаа. Энэ ундны устаа тэр тусмаа манайх одоо Улаанбаатар хотын энэ газар зүй геоморфологийн онцлог бол одоо туулгуулынхаа дээд талд тийм үү ундны усныхаа их усрын хотуудын дээд талд энэ гэр орол энэ нөхөн 200-300 мянган нөхөн жорлон маань байгаа нь бол энэ гадаргын борооны хурд унцны үерийн усаар дамжиж байна. Тэгээд дээрэс нь хөрснийхөө усаар дамжиж энэ ундны усаа бохирдуулах ийм одоо эрсдэл бол маш өндөр болж байгаа. Тухайлбал нөхөн жорлон технологийн өөрчлөлт хийснээр энэ сөрөг нөхцөл байдлуудыг хаах оновчтой зөв шийдэл болж чадах уу? Аль эсвэл өөр зохицуулалт өгүүлэх гэж байна. За энэ дээр бол хоёр асуудал байна. Нэг талаасаа бол иргэдийн хандлагыг өөрчлөх хэрэгтэй байна. Энэ бохирдож байна. Энэ хүний эрүүл мэндэд буцаад бидний өөрсдийн чинь эрүүл мэнд аюултай шиг гэдгийг бол таниулан сурталчлах, ухуулан ойлгуулах шаардлага байна. Хандлага өөрчлөх хэрэгтэй байна. Хоёрдоорт бол энийг төр засгийн зүгээс бол хууль эрх зүйн орчноор нь энийг зохицуулах яалчгүй шаардлагатай байна. За, болормоо. Тэгэхээр манай эрүүл мэндийн салбар үүнээс нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв болохоор яг бас энэ сэрүүн уур амьсгалтай орнуудын ариун цэврийн байгууламж ямар хөө хэлбэртэй байх юм бэ гэдэг олон улсын хурлыг бол
2 удаа зохион байгуулсан. 2011 он, нөгөөх нь 2017 онд. Тэгэхээр энэ дээр ямар оновчтой шийдлүүд байвал дээрийн салбар хоорондын оролцоо ямар байх хэрэгтэй, иргэд юу анхаарах юм, эрүүл мэндийн салбараас энэ дээр ямар бас ач холбогдолтой оролцох юм бэ гэдэг чиглэлээр гаргасан л та. Тэгэхэд олон улсын одоо олон эрдэмтдтэй бол энэ дээр санал онолоо хэлцэжсэн. Бид нар бас яг хүн амынхаа дунд энэ ариун цэврийн байгууламжтай холбоотой мэдлэг хандлагын судалгаануудыг бас хийдэг манай байгууллага судалгааны чиглэлээр. Тэгэхээр ер нь бол одоо яг бодит байдал дээр гэр хороололд нэг хашаанд 2-3 одоо гэр байлаа гэхэд дундаа нэг л жорлонг хэрэгжилж байгаа тийм. Дүүртэл нь хэрэгэлдэг. Тэгээд тэр нойлынх нь өөрөө стандарт нь шаардлага хангадаггүй. Нойлоо бол яг стандартын дагуу барьдгүйгээд олон асуудал бол гарч ирдэг л дээ. Тэгэхээр энэ дээр бид нар бас олон нийтэд зориулаад 2 баримтат кино гаргаж байгаа. Маш олон одоо сурчлагын материалууд гаргаж байгаа. Бас сумын имлэг дээр манай дээр нэг асуудал гарч байгаа гэхээр олон улсын байгууллагуудын дэмжлэгс тусалцаа зөвшөөрлийн банк ч гэдэм үү тийм дэлхийн эрүүл мэндийн байгууллагын санхүүжилтээр сумын имлгүүд дээр одоо шугам хоолой оруулах асуудлыг бид бас илүү анхаарна гэж байгаа. Тэгэхээр энэ дээр бас хүний нөөцийн асуудал гарч ирдэг. За нөгөө шугам хоолойг нь оруулаад өгчлөө тийм ээ. За худгийг бид нар бас нэг тодорхой хэмжээнд гараад өгчлөө гэд эвдрэл гэмтрэл гарахаар тухайн сум дээр тэрийг хариуцж ажиллах мэрэгчлэлтэн байдаггүй. Манайх эрүүл мэндийн салбарын хүмүүс болохоор энийг бол бас хариуцж чаддаггүй гэдэг асуудлууд бас гарч ирдэг. Тэгэхээр энэ дээр яа харахгүй л одоо олон салбарын оролтын хамтын ажиллагаа нэгдсэн нэг одоо бодлого чиглэлтэй байх нь зайлшгүй шаардлагатай байдаг. Хүн жорлонгоос хамааралтай хүн амын эрүүл мэндэд сөргөөр нөлөөлж байгаа ямар нөхцөл байдлууд илүү ажиглагдж байна? Судалгаа тодорхой баримт байна уу? Тухайлбал одоо айл өрхүүд хүн жорлонгийнхаа хажууханд нь одоо дэрэгдэн чахва бараг хүнсний ногоогоо тариалах тохиолдол ууч байдаг. Энэ болгон одоо эрүүл ахуйн эрсдэлтэй нөхцөл мөн үү? Тий, манайх бол ерөнхийдөө нөгөө олон улсын өвчлөлийн ангиллын дагуу энэ эрсдэлтийг бас холбож үздэг л дээ. Бас энэ усныхаа шинжилгээгээр за их үздэг. Тэгээ хүмүүсийн мэдлэг хандлагын судалгаануудыг аваад үздэг. Тэгэхээр ерөнхийдөө энэ усанд бохирдол гарч ирдэг. Энэтэй холбоотойгоор бол хүн амын доолд бол суулгал тал дээр өвчлөлүүд өндөр гарч ирж байгаа. Ийм асуудлууд байгаа. За энэ чиглэлээр бол бас судалгаануудыг бол бид нар тодорхой хугацаанд бол хийж явдаг. За бус төлөөлөл сонсъё. За. Химийн технологи хөрөлөнгийн технологийн квадрын захирал Батцэг байна. За өнөөдөр энэ агаар хөрс усны талаар ярьж байна. Энэ агаар хөрс ус гурвал хоорондоо одоо салшгүй шууд хамааралтай. За хөрсний бохирдол бол одоо өнөөдөр бол Улаанбаатар хотын түвшинд ялангуяа бол маш өндөр түвшинд хүрсэн байж байгаа. За эртний хурал дээр манай нэг хөрс судлаад активжүүл Улаанбаатар хотын хөрсний бохирдлоош Улаанбаатар хот бол газар шорооны бохирдол улаан гэж дүгнжээ. За өнөөдөр манай түрүүнд Оюнбат хэлсэн нянгийн бохирдол 80% байна. Дээр нь тодорхой газрууд бол хүнд ортой металлууд бол хэдэн 10 дахин ихсэн байж байгаа. Дээр нь бас түрүүнд лавгсанд одоо дарга хэлж байна. Улаанбаатар хотын гэр хорооллын 51% гэсэн баг те 56% нь одоо гэр хороолд амьдарч байна гэж. Өнөөдөр бид нэг өдрийн дотор одоо энэ гэр хорооллын одоо жорлонгийг бордоо болгож чадахгүй, нэг өдрөөр зэмдэлж доторлж чадахгүй те. Тэгэхээр бол бидний одоо хамгийн түрүүнд л ард иргэдэд хамгийн хэрэглэхэд хялбар зардал байхтай одоо тэрийг эрүүлжүүлдэг шинжлэх ухааны үндсэлтэй одоо энэ орчин үзэл баримт таарсан тогтвортой ийм одоо технологиг гаргаж ирэх хэрэгтэй. Энэ утгаараа бол манай шинжлэх ухааны агентийн бол бас 2011 оноос бол энэ одоо хөрс эрүүлжүүлэх микробиологийн шинэ технологиг нэвтрүүлээд за ер нь гэр хороол энэ аялал жуулчлалын газрууд түрүүнд ярьсан тэр төв цэвэрлэх байгууламж дээр бүгдэн дээр нь туршаад одоо бол бид нэр бүтээгдэхүүний үйлдвэрлэлээ гаргаж ирж байгаа. Тэгэхээр энийг бол одоо цаашд бид нар бол юун түрүүнд байгаа энэ эрдэнэс судлаачдын гарч ирсэн үрдэн гарсан технологиг ард иргэд сурталчлах, таниулах, тэрийг одоо богино хэмжээний шторок маягаар, видео кино маягаар одоо ард иргэд сурталчлах, цэцэрлэг одоо сургуулийн хүүхдүүдэд бас үзүүлж төлөвшүүлэх энэ арга хэмжээг бол авах хэрэгтэй. Бас дээр нь л одоо бас яг хөө ингээд өмнө байсан гэр хороолуудын газар дээр одоо сүүлийн жилүүд бол хотын дахин төлөвлөлтгээд одоо тооск, носк гэх маш их олон барилгын хямгаанууд бол шинээр барилга барьж байна те. Энэ нь бол одоо мэдээж маш олон жилийн хөрсний бохирдлын газар дээр барилга барьж байгаа учраас цаашдуул эдгээрийн одоо хөрснийг ариутгаж халдваргуулж байж хөрсний бохирдлыг арилгаж яжвал барилга барихч одоо хүн ардынхаа бас эрүүл орчин нөхцөл амьдрах нөхцөлийг бүрдүүлэх ёстой гэж бодож байгаа. За өөр санал оноо төлөөллүүд. За. Усны хот суурны ус хангамж ариутгах татварын ашиглалт үйлчлэгийг зохицуулах зөвлөлийн хуулийн мэргэжилтэн Баттмөр байна.
За төр засгаас бол зохицуултыг хийж болдгийм байна. Бодлогоор зохицуулж болдгийм байна. Технологиор шийдэж болдгийм байна. Үүний цаана хамгийн гол яригдах асуудал бол энэ иргэдийн ухамсар, соёлын асуудал. За 0 ус хангамж ариутгах татвархтай холбоотой асуудлаар иргэдийн ухамсарыг одоо дээшлүүлэх, одоо соён гэгээрүүлэх, тийм ээ. Төр засгаас бас тийм ажлуудыг хийж эн чинь бас дан ганц нэг талдаа төр зүтгээд байх нь гол биш. Тэрний цаана бас хувь иргэн болгон одоо энэ асуудал дээр одоо мэдлэг мэдээлэлтэй байх. Төр засгийн ч гэсэн иргэдээ одоо мэдээлэлээр хангадаг, ийм технологиг ашиглах боломжтой гэдэг шийдлийг нь гаргаж өгдөг. Тэгээд үр дагавруудыг нь сурчилж идэг, таниулж идэг, үр хөвгтдээ одоо сургууль соёлынхын байгууллагууд нь одоо таниулж идэг. Тэр тогтолцоор бол одоо шилжихгүй бол бас болохооргүй харагдаж байна. За Батцэвэр дараа. За тэгэхээр сум суурин газруудыг дэд бүтцийн инженерийн шугамсуулжээтэй болох ажлыг бол бас Монгол Улсын засгийн газраас эрчимтэй хэрэгжүүлж байна. За сүүлийн жилүүдэд бол улсын төсвийн хөрөнгө оруулалтаар нэлээд одоо нэг жилдээ нэлээд олон за өнгөрсөн энэ 19 онд бол 20 гаруй сумын төвд инженерийн шугамсуулжээг иж бүрнээр нь барьж байгуулж байгаа. Энэ бол одоо цэвэр усны шугамсуулжээ, за бохир цэвэрлэх байгууламж, за тэгээд дулаан хангамжийн шугамсуулжээг. Тэгэхээр бид бол аймгийн төв дээр байгаа манай ус сууг цэвэрлэх байгууламжийг, усан хангамжийг хариуцж байгаа нийтийн аж ахуйн мэрэгжлийн байгууллага маань сумдынхаа тэр инженерийн шугамсуулжээ, цэвэрлэх байгууламж, усан хангамжийн байгууллагыг одоо мэрэгжлийн хувьд хариуцж ажиллуулахаар бодлого боловсруулад ер нь бол бүх аймаг сумын удирдлагууд, за аймгийн одоо иргэдийн хуралд бол бид бас бодлогын төвшөнд ингэж ажиллах нь зүйтэй байна гэдгийг хэрэгжүүлсэн, хүргэсэн байгаа. Тэгэхээр зарим аймагуд бол энийг эрчимтэй хэрэгжүүлж байна. Ягаад тэгэхээр 500-600 хүн ам сум дээр нь амьдардаг жижигхэн суманд бол нийтийн аж ахуйн мэрэгжлийн байгууллага одоо бүх төрлийн инженерүүд ажиллах боломжгүй. Тэгэхээр тэнд нэг жижиг хэсэг ажиллаад за аймгийн төвийн байгууллага нь бол одоо интернет, гэр интернет янз бүрийн ашиглаад хяналт тавих шаардлагатай үед нь мэрэгжлийн инженер технологичд нь очиж ажиллах ийм нөхцөл болцоог бүрдүүлэхээр ажиллаж байна. За ийм аймагуд бол бас нэлээд олон байна. Жишээлх юм бол Дорногов аймгийн нэлээд олон сумдад олон орон сууцтай инженерийн шугамсуулжээтэй хэдийгээр одоо сум төвдөр 100 хүн ам 700-800 хүн ам амьдардаг ч гэсэн тэнд бол иж бүрийн инженерийн шугамсуулжээ. За тэгээд халаалтын үйлчилгээг давхар аваад явах ийм мэрэгжлийн одоо нийтийн аж ахуйн байгууллага бол суман дээр ажиллаад гэхдээ аймгийнхаа төв байгууллагын одоо харьяалалд ингэж ажиллах боломж бүрдэж байгаа маа. Ингэсэн нөхцөлд бол бас тухайн байгууллагын нөгөө ашиглалтын зардал ялангуяа сүүлийн жилүүдэд шинээр баригдаад ашиглалтанд орж байгаа энэ онд энэ төр ашиглалтанд орж байгаа одоо өөр хангаа аймаг энэ төр аймгийн төвүүдийн цэвэрлэх байгууламж бол ашиглалтын зардал маш өндөртэй, хөрөнгө оруулалт нэлээд өндөртэй ийм томоохон цэвэрлэх байгууламжууд ашиглалтанд орж байгаа. За үүнийг ашиглах явцад бол одоо ашиглалтын зардлыг олон мэрэгжлийн хүн ажиллах шаардлагатай, зардал өндөртэй, химийн одоо үнэтэй оруулж бодис хэрэгэлдэг гэд олон бэрхшээлүүд байгаа юм. Тэгэхээр яа харахгүй одоо төрөөс орон нутгийн төсвөөс татаас олгох энэ арга хэмжээг авч хэрэгжүүлэхгүй бол зөвхөн одоо иргэдийн цэвэр ус, бохир усны үйлчилгээний төлбөрөөс энэний зардлыг шийдэх боломжгүй. Ягаад гэвэл бас одоо манай хүн амын ажилгүйдэл нэлээд өндөр түвшинд байна. За тэгээд орлого, цалин хангамж бас харьцангуй бага байна. Гэтэл тэр цэвэрлэх байгууламжийн инженерийн шугамсуулжээ бол дандаа олон улсын стандартын түвшний хөрөнгө оруулалт за мөн одоо тийм хэмжээний зардлаар тэр байгууламжуудыг авч явах шаардлага гарч байгаа учраас энэ бол ер нь нийтийн аж ахуйн байгууллага ялангуяа хүн амын унтны усаар хангах энэ байгууламжууд, шугамсуулжээнүүд бол өндөр өртөг зардалтай, засварын зардал өндөртэй учраас байнга одоо төрийн дэмжлэг
орон нутгийн болон улсын төсвийн дэмжлэгээр явж явах хэрэгтэй. За 90 оноос хойш одоо төв суурин газруудын орон сууцны хорооллынхны одоо бохирын шугам хоолоонуудын хувьд аюулгүй, эрсдэлгүй байх, ямар нэг сөрөг нөхцөл байдал үүсэхгүй байх баталгаа байна уу? За ер нь бол ялангуяа Улаанбаатар хотын одоо бохирын инженерийн шугам сүлжээ нэг хэсэг нь бол нэлээд хуучирсан. Гэхдээ одоо олон улсын төвшөнд бид одоо ялангуяа цэвэр усны шугам сүлжээ, бохирын шугам сүлжээг бол насжилтыг урд тусгах, за тодорлох, байнга солидоггүй одоо 100 жилийн баталгаатай одоо юу гэдгийг пааландах аргаар тодорлох технологийн тэрийг бол манай улс үгийн байгууллага жишээлх юм бол Австрийн одоо зарим мэргэжлийн компаниудтай хамтраад засвар үйлчилгээнүүдийг хийж байна. Гэхдээ хөрөнгө оруулалт их өндөр шаардж байгаа учраас үнийг тэр болгон гүйцэж чадахгүй байна. Зүгээр Улаанбаатар хотын унтны усны одоо нөөц их усүрийг нэмэгдүүлэх, Улаанбаатар хотын инженерийн шугам сүлжээг өргөдгөх томоохон хөрөнгө оруулалтыг бол Монгол улсын засгийн газар судалгааны үндсэн дээр Америкийн талд тавиад Америкийн мянган сорилын корпорацийн 350 сая долларын буцалтгүй тусламжаар одоо төсөл боловсруулад энэ эх оноос яг ажил нь бол бодит одоо ажил нь газар дээрээ эхэлнэ. 5 жилийн хугацаанд манай засгийн газар 112 сая доллар одоо өөрөөр хэлбэл засгийн газрын одоо оролцоо зайлшгүй байх шаардлагатай. Ингээд 460 сая доллараар Улаанбаатар хотын энэ инженерийн шугам сүлжээг сайжруулна. За мөн цэвэрлэх байгууламжаас гарч байгаа бохир усыг дахид цэвэршүүлээд жишээлх юм бол станцын хөргөрийн зориултаар ашиглана гэд нэлээд олон ажил хийгдэн. Тэгэхээр Улаанбаатар хотынхан маань бол бас унтны усны хомсдол зарим одоо бас судлаачдын ярьдгаар 30 он гэхэд одоо унтны ус ховордно энэ гэсэн яриа хөрөө байгаа. Тийм айх аюул бол байхгүй. Нөөцийг бол нэмэгдүүлэх боломжтой. За ер нь Монгол улс нэг хүн амд ноогдох цэвэр усны сэргээгдэх нөөцөөрөө дэлхийн 180 гаруй орны жагсаалтаас чинь 45 дугаар байранд орж байгаа. 45 гэдэг нь ухаандаа сайн тал руугаа 45 гэсэн үг шүү дээ. Тэр үтгээл одоо цэвэр усны нөөц байхгүй улс орнууд энэ бага нөөцтэй Сингапур, Араби орнууд байна. Одоо бас Израиль гэдэг маш олон орнууд байна шүү дээ. Эмират, одоо Сауди Араби гэдэг энэ улс орнууд бол үндсэндээ нөөцөлд шахагдсан. Гэхдээ эдгээр айх аюулгүй өөрөөр хэлбэл далайн усыг цэвэршүүлээд ашиглаж जैन, хэрглэж байгаа усаа олон дахин ашиглаж जैन гэх мэтчлэн за мөн одоо газар тариалан энтерт ашиглаж байгаа усаа бол яг одоо туслын системээр усалж штэ манайх шиг дийлэнх усаа агаар цацаад ашиглахгүй. Тийм учраас нөөцийн менежментийг боловсронгуй болгоод явчих юм бол Монгол улс бол усны нөөц хомсдно гэсэн айх аюулгүй ийм байх боломж бол бидэнд байгаа. За ямар нийтлэлсэн. Тэгэхээр сая манай судлаач бас хэлж ийн л да унтны усны их усүрээ одоо бохирдуулж байна тийм ээ. Энд одоо суурьшлийн бүсүүд ихээр бий болж гин гэж байна. Энд бас юу байгаамаа бид нар бас энэ хуулийг боловсруулах явцад бас судалгаа хийж яхад давхардал хэдэлтэй холбоотой бас зөрчилтэй холбоотой асуудлууд энэ дээр бол гарч байгаа. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол унтны усны их усвэр ус хангамжийн хязгаарлалтын бүс, эрүүл ахуйн бүс гэж байдаг. Энэ бүс дотор бол одоо газар олголтууд их хийгдсэн байдаг. Сүүлийн жилүүдэд бол маш их айл өрхүүд буусан, дээрээс нь аж ахуйн нэгжүүд үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгэхээр энийг ингээ харахаар нэг талаасаа зарим одоо хуулийн зөрчлүүд байгаа юм. Тухайлах юм бол одоо манай хуулийн дээр энэ хязгаарлалтын бүсийг одоо 500 м гэж заагаад өгсөн байдаг бол усны тухай хуулийн дээр нэр томьёоныхоо хувьд бас өөр болоо явцдаг. 50 м 200 м гэж заагдах жишээний. За эндээс бол одоо бас тодорхой хэмжээнд одоо газар олголт олгох. Нөгөө талаараа өшөө бүр хамгийн одоо дотор талын одоо 50 м дотроо хүртэл газар олголтууд хийгдсэн байдаг. Энэ бас энэ газар олголт одоо маш олон байгууллагаас олгогдоод байгаатай их холбоотой байдаг. Тэгэхээр бидний бол энэ хуулинд оруулж байгаа бас нэг томоохон заалт бол одоо энэ асуудлыг бол таслан зогсоё, урьдчилан сэргийлье. Энэ хязгаарлалт усны их усврийн хязгаарлалт эрүүл ахуйн бүс рүү одоо орсон энэ тохиолдолд бол хуулийн хариуцлагыг нь бол бас чангадгая гэсэн ийм заалтуудыг бол оруулсан байна. За нөгөө талаараа сая бас Бацуур дарга ярьж байна.
Австрийн засгийн газрын хөнгөлөлттэй зээлийн хүрээнд ус угийн удирдах газар маань одоо цэвэр усныхаа шугамыг бол доторлоод явж байна л та. Тэгэхээр бид нар яг хөрсний бохирдол ярьж байгаа энэ үед одоо цэвэр усныхаа шугамыг бид нар бас доторлоод явж байгаа юм чинь бохир усныхаа шугамыг бас доторлох шаардлага байна гэж байна. Тэгэхээр өөрөөр хэлбэл манай энэ шугам шүлжээ бол ерөөсөө үндсэндээ бол маш их хуучралтай. Тэгэхээр энэ бохир ус явж байгаа шугам шүлжээ маань өөрөө цооролттой, эвдрэлтэй байхаар хөрсөндөө ахаад бохир усаа шингээж байгаамаа. Тийм учраас одоо бохир усны энэ доторлогоог бас хийх шаардлагатай байна гэж үзээд одоо манай яамнаас Австрийн засгийн газрын хөнгөлөлттэй зээлд бас энэ саналыг оруулсан байгаа. Цаашдаа бол ер нь бол энэ шугам шүлжээг бүгдийг солиод байдаг биш, доторлоод засаад явах бол насжилтын нурцсах энэ бодлогыг бол бас дэмжиж явж байгаа. Тухайн санхүүжилт бүрэн шийдэгдсэн гэсэн үг. Аль эсвэл одоо парламентаар хэлцгөө. Тэгэхээр ер нь бол одоо хэрэгжиж байгаа энэ төсөл маань бол Австрийн засгийн газрын хөнгөлөлттэй зээлээр хэрэгжээд явж байгаа цэвэр усны шугам дээр. За бохир усны шугамын энэ төслийг бол бид нар дөнгөж саяхан хүсэлтээ өгсөн байгаа. Гэхдээ энэ бол мэдээж шийдэгдлээ бас наатал нь одоо 1-2 жил болж шийдэгддэг. Тэгээд одоогийн байдлаар бол шийдэгдэх эсэх нь бол тодорхой биш байгаа. Улсын төсвөөс бол ямар нэгэн байдлаар энэ инженерийн шугам шүлжээг шинжлэх ажилд бол томоохон мөнгө бас төсвийг тавьж чадахгүй байна. За түүнээс гадна сая бас үндэсний усны аюулгүй байдлыг ярьж байна тийм ээ. Тэгэхээр Улаанбаатар хот нийслэлийн одоо засаг захиргаа, за мөн орон нутгийн засаг захиргааны удирдлагууд маань бас энэ үндэсний усны аюулгүй байдал гэдгийг бол одоо төдийлөн сайн ойшоо үзэхгүй байна л да. Өөрөөр хэлэх юм бол энэ хүмүүсийн манай одоо Монгол улсын иргэдийн хамгийн одоо аюулгүй байх ёстой зүйл маань үндэсний ус шүү дээ. Тэгэхээр энэ үндэсний усны аюулгүй байдал бол одоо цэргийн одоо хилийн цэргийн хамгаалтанд, цагдаагийн хамгаалтанд байх ёстой. Тэгвэл томоохон одоо үндэсний их усүрүүд маань цагдаагийн хамгаалтанд байдаг ч одоо жижиг үндэсний их усүрүүд ялангуяа орон нутагт бол одоо гэрээгээр манай нийтийн аж ахуйн байгууллагуудад даатгаад өгсөн. Тэнд нь одоо аль нэгэн малчин одоо давхар одоо тэрийгээ зүгээр нэг одоо хараад байж жишээ нэ тийм ээ. Энэ бол одоо үндэсний усны аюулгүй байдал бол маш их одоо эрсдэлтэй гэж харагдаж байна. Тэгэхээр орон нутаг бол энэ дээр тодорхой хэмжээнд төсөв мөнгийг заавал тавьж одоо үндэсний усны их усрээ одоо хамгаалах үүрэгтэй гэсэн. За цаашид ил задгаа бие засах байдлыг хэдэн он гэхэд одоо бүрэн халах боломжтой. Энэ нь юунаас илүү их хамааралтай байна? Аль эсвэл ерөөсөө биелэгдэшгүй зорилт юм уу? Тэгэхээр энэ ер нь бол дэлхийн улс орнууд одоо нэгдсэн үндэсний байгууллагын өмнө энэ дээрээс энэ үүрэг амлалт авч ийн л да. За манайх бол одоо юу гэдгийг 2025 он гэхэд ил задгаа бие засах явдлыг тассан зогсооно гэд. Энтхэг улс бол үүрэг амлалт авсан байна лээ. Манайх одоо ил задгаа бие засах явдлыг бол тассан зогсооно гэд. Юу лээ 25 он гэсэн байлоо. Ер нь ойрхон л амлалт үүрэг авсан байлээ. Энэ шиг манайх бол ийм үүрэг амлалт авах шаардлагатай. Ер нь бас болцоотой гэж үзэж байна. За зүгээр 2030 он гэхэд бид чинь хүн амынхаа 60%-ыг одоо стандартын одоо юу бие засах байгууламжаар бүрэн хангана 60% нэгэд заасан байгаа. Зүгээр манай нэг жоохон онцлог бийлдэ одоо нүүдэлж мал аж ахуй эрхэлж амьдэрдэг. Гэхдээ үнийг бол бас тоног төхөөрөмжөөр хангах боломжтой. За ялангуяа одоо энэ аймаг хотуудын хоорондох замуудын дагуу бол бас боловсон нойл байрлуулад бас одоо хангах боломжтой гэдэг. За манай зохицуулах зөвлөлөөс бол сая 2 тогтоолын төслийг бол өргөн бариад байна. Засгийн газраас тогтоол гаргуулахаар энэ нийтийн аж ахуйн байгууллагуудын өмнө тулгамдж байгаа асуудлуудыг одоо шийдвэрлэхийн тулд засгийн газрын тогтоол бас яамаараа дамжуулаад өргөн барьж байгаа. За түүнээс гадна сая тэр үндэсний усны харуул хамгаалтын асуудал энэ чинь нэг 6хан аймаг Улаанбаатар хотын үндэсний усыг нэг зэрэгжүүлсэн хамгаалттай байна гэж заасан. Өнөөдөр би бас хууль зүйн сайд руу тогтоолын төсөл өргөн барьсан. Ядаж одоо 21 аймгийн төв за замын үүд үндэсний усны их усүрийг зэрэгжүүлсэн хамгаалтын одоо хамгаалт руу шилжүүлэх асуудал байгаа. За ер нь манай хуулиар бол энэ цэвэр усны барилга байгууламжууд цэвэр усны бүх шугам сүлжээ бол зөвхөн төрийн болон орон нутгийн өмчийн мэдэл байна. Тэгэхээр сум дүүрэг аймгийн засаг дарга нар бол энэ
цэвэр усны шугам сүлжээгээ за унтны усныхаа их үүсвэр байгууламжуудыг бол одоо өөрийнхөө нөхцөл болцоогоор хамгаалж одоо хандаж явах учиртай. Энд бол ер нь бол их онц аюултай төвшөнд байдаг. Манай аюулгүй байдлын зөвлөлийн хүрээнд бол энэ асуудал нэлээд яригдж байгаа. Тийм учраас энэ дээр бас онцгой анхаарал хандуулах шаардлагатай байна. За парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлгийг үргэлжилж байна. Одоо үзэгч та бүхэнд холбогдох байгууллагаас гаргасан мэдээллийг хүргэе. За хот суурины ус хангамж ариутгах татваргын ашиглалт үйлчилгээг зохицуулах байгууллагаас бусад улс орны одоо туршлага жишгийн талаарх мэдээллийг бэлтгэсэн байна. За энэ мэдээллийг үзэгчтэй хүргэе. Бүгд найрамдах Хятад улсын дарга Ши Жинпин 2015 онд улс орондоо олон нийтийн газрын бие засах газар Ариун цэврийн байгууламжийн нөхцөлийг сайжруулахаар зарлаж байсан байна. Тухайн үед гадаадын жуулчид байн гомдол гаргаж эсрэг үзэлтэд тулгарч байсан. Харин бүх хятадын коммунист намын төв хорооны мэдээллийн албанаас жорлонгийн хувьсгалыг албан ёсоор зарлаж төр засгийн эрх баригчид нь шин тусганы бүтээн байгуулалтыг өрнүүлэхин зэрэгцээ. Ард иргэдийг эрүүлхэн шаардлага хангасан Ариун цэврийн байгууламжтай болгохыг үүргэсэн байна. Ингэснээр бүгд найрамдах Хятад улс 2015-аас 2017 онд нийтийн бие засах зорилттой 68 мянган газрыг барьж байгуулан 2017 онд нийтийн Ариун цэврийн 64 мянган байгууламжийг шинээр барьжээ. Энэ хөтөлбөрийн хүрээнд хөдөө орон нутагт Ариун цэврийн байгууламжуудыг барьснаар хүн амын халдвар төвчнийг бууруулах, хүний эрхийн асуудлуудыг шийдвэрлэх боломж бүрдэнэ гэж үзэж байна. Ариун цэврийн байгууламж бол жижиг асуудал биш. Хот суурин хөдөө орон нутгийн орчин цагийн тохижилтын ажлын салшгүй үндсэн хэсэг гэж бүгд найрамдах Хятад улсын дарга Ши Жинпин хэлжээ. Мөн бүгд найрамдах энэтхэг улс Ариун цэврийн байгууламжаар хувьсгалыг хийж байна. Ерөнхий сайд Нарендра Модиг засгийн газараа тулгуурлахаас өмнө хүн амын 40% нь гэртээ Ариун цэврийн байгууламжтай байсан. Түүний хувьд засгийн эрхийг авах үедээ цэвэр цэмцгэр энэтхэг орныг байгуулахаа мэдэгдэж 2014 оноос хойш 5 жилийн хугацаанд ил задгаа бие засах явдлыг таслан зогсоох бодлого зорилтыг тодорхойлсон юм. Энэ кампанит ажил өрнснөөс хойш энэтхэгт бие засах зорилттой 80 сая гаруй газар баригджээ. Мөн 400 гаруй дүүрэгт ил задгаа бие засах явдлыг арилгаж шаардлага хангасан Ариун цэврийн байгууламжийн хүртээмж тасралтгүй нэмэгдсэн байна. Энэтхэгийн ундны улс Ариун цэврийн байгууламжийн яамны гаргасан судалгаанаас үзвэл өнөөгийн байдлаар хүн амынх нь 90 орчим хувь нь Ариун цэврийн байгууламжаар хангагдаад байна. За хэлэлцүүлэг студид үргэлжилж байна. Ингээ нэвтрүүлгийн цаг дуусч байгаа. За нэг асуудлаар яамны төлөөллөөс эхлээд товчхон тайлбар сонсъё. Ингээ нэвтрүүлгээ дуусгая. Ер нь цаашдаа Ариун цэврийн байгууламжийн хэрэглэгчдийн хариуцлагыг нэмэгдүүлэхтэй холбоотой ямар нэг тодорхой өөрчлөлт хийх шаардлага байна уу? Бодлогын баримт бичгүүдэд туссан уу? Хууль эрх зүйн хувьд одоо тодорхой өөрчлөлт хийх ёстой юу? Тухайлбал бохирдуулагч нь төлбөр төлөгч байх зарчим үйлчлэх шаардлагатай юу? За шаардлагатай. Тэгэхээр Бодлого хадгалалтын яамнаас бол сая манай яг ус уугийн удирдах газрын одоо энэ мэргэжилтэн хэлжсэн тийм ээ. Төвлөрсөн шугам шүлжээнд нийлүүлэх Монгол улсын МНС 6561 гэдэг стандарт байгаа. Энэ стандартын шаардлагыг хангасан бохир усыг шугам шүлжээнд хүлээж авнаа. Өөрөөр хэлэх юм бол одоо үйлдвэр аж ахуйн нэгжүүд маань бүгдээрээ урьдчилсан цэвэрлэх байгууламжтай байх ёстой гэдэг энэ шаардлагыг гаргасан. За энэ хүрээнд засгийн газраас бас тогтоол гарсан байгаа. За цаашдаа бол иргэд оршин суугчид ч гэсэн Ариун цэврийн байгууламж за шугам шүлжээнд нийлүүлж байгаа бохирдоо бас хандлага бол өөрчлөх цаг болсон байна. Өнөөдөр бол манай энэ шугам шүлжээнд одоо шалны альчуур, хувцас, хунар тийм ээ элдв одоо үс маш их хэмжээний бохирдлууд ирж байдаг. За түүнээс гадна энэ одоо бохирдуулагч үйлдвэрүүд байна. Хамгийн их бохирдуулагч үйлдвэрт бол одоо энэ арь ширны үйлдвэрүүд ордог. Энд бол одоо химийн хүнд элементүүд, хром, сульфид энэ төр хэрэгэлдэг. За энэ одоо бохирдлоо тэндээ цэвэрлж чадахгүй шууд одоо төвлөрсөн шугам шүлжээнд нийлүүлснээр энэ төв цэвэрлэх байгууламж энэ цэвэрлэх байгууламж маань ахуйн зорилттой цэвэрлэх байгууламж. Энэ цэвэрлэх байгууламж маань өөрөө стандартын бус ус хүлээж авахар стандартын байгальд нийлүүлдэг 49-43 гэдэг манай стандартыг хангахгүй усыг туулголд нийлүүлж байгаа гэдгийг хүн болгон ухамсарлах цаг болсон. Тийм учраас цаашдаа бол төлбөрийг бол одоо бохирдуулагч нь илүү төлдөг энэ зарчим руугаар шилжиж байгаа. Яг энэ хүрээнд бол журам нь бол боловсруулагдаад явж байгаа. За баярлалаа.
Эрхэм үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувг парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлгээ хүргэлээ. За энэ удаагийн нэвтрүүлгээр хүн амын ариун цэврийн байгууламжийн нөхцөл байдал, бодлого, хууль, эрх зүй, орчин, цаашид өөрчлөх, шаардлага, боломж гарт шийдэлтэйологдох асуудлаар нийгмийн зарим төлөөллийн байр суурийг хүргэлээ. За энэ удаагийн хэлэлцүүлэгт Барилга хот байгуулалтын яам, за хот суурины ус хангамж, ариутгах татваргын ашиглалт үйлчилгээг зохицуулах зөвлөл, нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв, за газар зүй геокологийн хүрээлэн, химийн технологийн хүрээлэн, за мөн салбарын мэрэгжлийн холбоо болон хот суурины усан хангамж, ариутгах татваргын ашиглалт үйлчилгээг зохицуулах зөвлөлийн ажилтнуудын төлөөлөл оролцлоо. Үзэгч та бүхэнд баярлалаа.